амьцхан өр уна YouTube суугата тавтай мэндэлцэнө. Өнөөдөр би та бүхэнд зориуллаад 2019 онд Японд гарсан нэг хэрийн талаар ярих гэд билээ. Ингээд хэрэгтэй орцгой. Японы хикикомори гэдэг нэршил өдэг. Тэ энэ нь болохоор яг юу гэсэн үг гээхээр тухайн хүн нь бүх зүйлсээс өөрийгөө тусгаарлаад ерөнхийдөө нийгмээс өөрийгөө тусгаарлах Тийм сэтгэлзүй юм байдал болоод Зан Чандриг Kik Komoro гэж хилдэг бая. Тэгээ ийм сэтгэлзүйн асуудалтай хүмүүс болохоор эсвэл маш аимхаа, эсвэл маш харгис зан ааштай болж бусад хүмүүстэй сэтгэл санаагаа хуваалцах боломжгүй зөвхөн ганцаараа л байхыг хүсдэг. 2019 онд нэгэн Kik Komoro-ийн өвчтөй 50 гаруй настай хүн хутга барин өглөө эрт ажилдаа явж байгаа хүмүүс рүү даажсан нэг тийм хэрэг гарсан. Энэ үед их хөвчлөн түүний хутганд өрцсөн хүмүүс нь сургуультай явхгаад сургуулийнхаа автобусыг хүлээж байгаа сурагчид болон ажилдаа явж байгаа хүмүүсгээд нийтдээ 19 хүн түүнээс олж амь насаа алдсан маш аймшигт хэрэг Японд гарсан. Өөрийнхөө ганцаардал болоод хүмүүстэй харьцах чадахгүй байгаа бухимдлаа танихгүй хүмүүст гаргасан ерхэт дээл ийм хэрэг байгаа. Гэхдээ өнөөдрийг миний ярих гэж байгаа хэрэг болохоор энэ хэрэг биш өөр хэрэг байгаа. Гэхдээ та бүхэн магадгүй энэ хэргийн талаар бас сонирхж ивэл комент хэсэгт бичиж үлдээгээрэй. За миний саний ярс хэрэгээс хэдхэн хоногийн дараа мөн адил энэ Хики Комори зан чанараас үүдсэн нэг хэрэг гарсан байгаа. Энэ хэрийг үүлдсэн хүн нь болохоор 76 настай аав нь бөгөөд хохирогч нь 40 гаруй настай түүний хүү байсан. Тухайн үед хүүгээ хөноөсөн аав өөрөө хэрэгээ бүгдийг нь ол шууд хүлээсэн хэрэг хийх болж хүүгээ хөnöөх болсон шалтгаанаа хэлэхдээ хүү нь хики комори зан чанартай маш харигс аав ээжигээ зодддог байсан саяхан хит хонгийн өмн гарсан хэргийг сонсоод хүмүүс яг үнтэй адил хэрэг үлдэж магадгүй маш олон хүмүүсийн амин насанд хүрч магадгүй юм байна гэж бодоод би өөрөө ууртчлаад хүүгээ хөнөөс юмаа гэж хэлдэг вагаан хүүгээ тэр 36 удаа утгалтж амин насыг нь хөнөөсөн байсан тухайн үед бол Японы хэвлэл мэдээлэлэр хүүгээ харигсаар хөнөөсөн аав гэд маш их сүнөөгч Аавыг нь ол хүмүүс маш их үсэн ядчихсэн. Аа гэрвч тухайн үед болохоор аавынх нь хөвлөл мэдээлэл гарч байгаа зургийг нь хараад япончууд бол маш их цочирцсон. Учир нь аав нь 76 настай Хидзяки Кумазава гэдэг хөтө ажихын дэд цайд хийжсэн, мөн элчин сайдч хийжсэн, насаараа уст дурт ажилсан хүмүүс аа түүник бол япончууд ихэнхэн таньдаг байсан учраас бол маш их цочирдцсон. Цагдаан нар мэдээж ихлээд хэрэг үйлцсэн тэдний хамттай амьдарч байсан байшин болоод аавынх нь бийг ол шалгаж уусан тэгэхэд түүний биенээс бол маш олон тооны шарах сорив илэрсэн мэдээж хэрэг үлтэж ахтаа бол өөртөө учруулсан хит хитэн шарах байсан гэхдээ үүнээс өмнө үссэн бүр маш олон тооны шарах соривуд бол түүний биед байсан ба мөн гэрээс нь нэгжлэг хийж ахтаа аавынх нь тэмдэглэлийн тэмдрийг олсон тэгээн тэмдэглэлийн тэмдэгээр болохоор би хүүгээ алхаас өөр арга алга өөр надад ямар ч арга байхгүй гэж битсэн байсан. За ингээд одоо яг энэ хэрэг юунаас болгоод үүлдэгдсэн талаар ярихын тулд эхлээд аавынхын тухай би эхлэдэрэй. Хидзяки Кумазава насаараа илээт амьдралаараа амьдрсан 1943 онд төрсэн Токиогийн их сургуулийн хуулийн ангийн төгссөн үүнээсээ хоошоо тасралтгүй ус төрний маш олон ол, ол, ажлыг хийж агаад тэтгүртээ гарсан тийм хүн байсан. А харин хохирогч болох түүний хүүгийн хөвдөл Ичироо гэдэг нэртэй 1975 онд төрсэн. Багасаа аавынхаа ажлаас шалтгаалаад Америкт баг сургуульд ортлоо амьдарч агаад Японд ирээд баг ангидаа сургуульд ороод дунд анги хүртэл ол энгийн л компьютер тоглоомонд дуртай тийм хүү байсан бага. Тэг түүний эйж нь бол хүүг ахлах ангид өгсөөд аав шигэ Токиогийн их сургуульд суралцаасаа гэж бол нилийн хүстэв юм. Тэг тийм учраас дунд сургуулилаас нь эхлээд түүнийг Токиод байдаг нэгэн дунд сургууль руу шилжүүлсэн ба. Дунд ангид ортлоо сурлагаараа бол нилийн сайн байсан боловч яг тухайн үед бол заашааш нилээ өөрийнхөө зөвхөн өөрийнхөө л тухайн ярддаг. Бусад хүүний яриаг сайн сонсож ойлгож хүлээж авч чаддаггүй тим байдалтай болж эхэлсэн. Тэгв ч үүнээс нь өлоод ангийнхан хүүхдүүд ч гэсэндэ сайн ойлголцохгүй байсан учраас түүнд баг л найз байгаагүй. Харин ахлах ангитаа ороод нélэн хідэн найзтай болоод хүүхдүүдтэй ч гэсэндэ харилцаан тажгүй сайжирэн, зан аашинч гэсэн дээ нélэн дээрдсэн. Тим юм шиг харагдаж эхэлсэн боловч ЭТ-гэ бол энэ үеэс баг таархад болж эхэлсэн байна. Эчрөө компьютер тоглоом тоглох нилэн дуртай, мөн зураг сайн зурдаг хүү байсан учраас сургуулиа төсөөд компьютер тоглоомын зураг зурдаг ийм хүн болохыг ол юу мөрөөдж исэн магааса. Гэвч ээж нь өөрөө элит гаралтай, аав нь ч гэсэндээ элит гаралтай хүмүүс ухраас хүүгийн хүсэл мөрөөдлийг ол юу ойлгохгүйсэн. Ээжийнх нь хувьд хүүгээ баг байхад нь өөрийнхөө хүчээр ол юу хүүгээ ингэдэд барайд дийлцдэг байсан боловч хүн том болох тусам Юуныл ээжтэй дийлдэх байлж гэлсэн мага түүнийг дунд ангид байхад нь ээж түүний дүнгэнд хараад маш муу өөрийнх нь сэтгэлд юу ч хүрээгүй учраас сургуулиас нь таарат ирэхээс өмнө түүний хайртай тоглогч нь хайчсан. Тэгээ энэ үед бол H руу маш их уурлаад ээжтэй анх удаа гар хурж ээжийгээ цохиж байсан маа. Тэг бүр сүүл болхоор H руу энэ тухай Twitter-т биччихсэн юм билэ. Тэг юу гэж хэжсэн бэ гэхээр ээж бол тэнэг хүн баг байхад минь миний бүх зүйлийг минь удирдах гэж оролддог байсан хичээлдээ муу авах хэм бол толгой минь хурдливдэлчдэг бас хайчдаг байсан. Ахлах ангида ортлосоо би ээжээсээ айснаасаа болж хичээлээ -e сайн хийдэггүйсэн. Түүнээс би өөрөө хүссэндээ хичээлдээ сайн байсан юм бол бишээ гэж битсэн байсан. А харин эсрэгээр нь Твиттертээ аавынхаа тухай бичikte бол бүр ээжээсээ шал эсэргээр аавдаа маш их сайн, ааваараа маш их бахархдаг тухайгаа бичдэгсэн. Хич рүү 10 жилээр төгсөөд хэдийгээр ээжийнхээ хүсэж байсан сургуульд орч чадаагүй ч гэсэн өөрийнхөө хүсэж байсан хүүхэлтэй киноны дүрст зурийн сургуульд бол орсон. Тэгээд тэндээ суралцаж төгсөөд ээжийнхээ нэр дээр байдаг Токио хотын нэгэн байранд ганцаараа тустай гарч амьдранга ажилд орохоор бэлдэж эхэлсэн ба. Гэвч ажилд орох нь бол тэмч амар байгаагүй ерөөсөө санснаар нь болохгүй байсан учраас аав нь танд хүнээрээ дамжуулаад Хууг ихний элчэнд бол эмнэлэг таажилт орууласан гівч удалгүй ажлын газрынхаа хүмүүстэй хогт таарахгүй байна гэд хүн ажилласаа гарсан баган тэг уунэс хоолбол яг тэр Хики Комороо гэдэг амьдлаар амьдч эхэлсэн баган энэ амьдлаар гэхдээ бүр бүхэл бүтэн 20 жил амьдч өнгөрөөсэн энд 20 жилийн хугацаанд бол хүн эмнэлэгт үзүүлээд нийгмээс өөрийгөө тусгаарлах өвчтөй юм байна гэж ончлогцсон учраас им уунга амьдрах хэрэгтэй болсон Тэг түүний хийдэг өсэн зүйл нь болохоор гээтэй зүгээр компьютер тоглоом тоглоод л ер нь бол өдриг өнгөрөөдөг байсан. Аав ээжийн нүйд байнга гэртэн нэрж гейминг цэвэрлэн, хоолыг нь бэлдэж өгөөд эмиг нь уулгах цагаад ер нь бол явдаг байсан. Тэг бас зүгээр цосохгүй бүхэл амьдралын зардлыг нь бол мэдээж хүүн ямар ч ажил хийхгүй байсан учраас аав ээж хоёр нь бол өгдөг байсан. Аав ээж нь хөдөөгэр элит гаралтай мөнгөтэй тэм хүмүүс байсан боловч бүхэл бүтэн тас цент хөрсөн хүүгээ 20 жилийн турш тэ ген гэдг нь бол тэтгэврт гарсан тэр хоёр үед бол үнэхээр хэцүү байсан нь ойлгомжтой. Аав ээжээс авсан мөнгөнийхөө их хэгийг нь HR-оо компьютер тоглоом зарцуулдаг байсан. Энэ үед бол HR-оо 40 гар настай болчихсон байсан. Тэгэхээр энэ үе хүртэл болохоор тэд нарт тустай амьдрч байсан болохоор хэдийгэр хэцүү байсан ч гэсэн аав ээж нь бол төнийг дэмцээр ирсэн. Гэвч 2019 оны 5 сарын 25-нд HR-оо гинтл хуршууддаа гээ би юу ч таарахгүй байна гэдээ Кери орход АВЖ их хээ герт амдирахаар нүгэд хүрээд ирсэн. 20 орчим жилийн дараа АВЖ-ийн хүүтэйгэ нэг герт дахин амьдрч эхэлсэн. Энэ эй үед бол HR-ийн байдал нь үнэхээр муудсан байгааг АВЖ нь ажигласан. Гэртэ ирээд хоёр хоног баختна Аав нь хуучин байрныхаа хог навшийг нь яах вэ? хаях хэрэгтэй юм биш үү гэд хүүтэй хэлсэн чам тэр шууд л Аавыгаа зодож эхэлсэн. Тэгээ нүйд бол аав минь гэмтсэн байсан. Үнэс хойш аавийч хорн бол хүүгээсээ маш их хайж, түүний хартаар амьдэрч эхэлсэн байна. Тэгээ энэ хүн амьдэрч байгаад 2019 оны 6 сарын 1-ний өдөр болсон. HR-ийн аав ээжийн гэрнө болохоор хажуудаа яг нэг юм сургуултай залгаа байдаг байсан. Тэгээ тэр өдөр тэр сургуул дээр бие тамирын тэмцээн болоод мэдээж хүүхдүүд ол бүр нэлэээн шууглатж эхэлсэн байна тэг ил эч рүү цанхороо тэр сургууль руу харж тогссож байгаад бүгдийг чин наланда гэж амндаа бувтнаж хэлсэн. Тэ энэ айдлыг нь бол аав нь харчихсан. Тэ маш их айсан гэж хэлж байгаа аав нь. Яг л гэх юм бол хэд хоногийн өмн гарсан хэргийг санаад эцэст нь хүү маань маш олон хүний амь насанд хөрөгт магадлалтай юм байна гэж бодсон гэж байгаа. Тэ ингээд аав нь сандраад хүүдээ чи ингэж болохгүй гэдэг ингээ хэлээд хэлсэн чинь мэдээж хүү нь бол аавынхаа яриа хүлээж авахгүй шууд л аавыгаа цо돗гож дайрч хэлсэн. Тэгээ нүд бол сандарсан аав нь галтгаруугаа ороод хутгавчраад тэнхүү хэрэгэ үлтсээн гэж хэлж байгаа. Хэрэгэ үлтээд аав нь өөрөө шууд цагдаа руу залгаад дуудлага өгөөд бүх хэрэгэ бол хүлээсэн. Аавынх нь ховд хэрэгэ бүгдийг нь хүлэн зөвшөөрч байна. Өхөн өхтлээ шоронд сун хүгийнхээ хойд насны төлөө залбирах болно гэж хэлжсэн тохиол Ингээд 2019 оны 12 сард тол шүүх хурл болж прокуророос түүнд 8 жилийн ял оноохыг ол шүүгчэд санал болгосон. Гэвч шүүх хурл дээр бол шүүгч түүнд 6 жилийн ялыг оноосон байна. Ингээд шүүх хурл дууссаны дараа л хввл мэдээллүүд тэдний гэр бүлийн нэгэн нууцыг бас хэл болгосон. Тэ тэр нь юу ийсэн бэ гэхээр хэрэг гархаас 5 жилийн өмнө Ичрогийн дүү охин ами орлож нас барсан байна. Тэгээд тэдний гэр бүлийн үед болохоор яг ингээд дөрүлэл амьд дүү гэсэн. Юу нь бол эч рүү болоод түүний эмгтэй дүү гээд. Ахトゥурийн хувьд бол багасаа л нилийн хайцаа муттайсан. Ягаад гэвэл дүүгийнх нь хувьд л ахынхаа энэ сонин зан ашиг бол юурс ойлгодгүй байсан. Тэг ингээд амьдрч байгаад дүүн том болж олон жил үргэсэн найз залуутааг хурмаа ихэрсэн юм билэ. Ингээд хурмаа хийх гээд хоёр гэрийн аав ээж нар хоорондоо танилцаад ярилцаж байх явцдаа ахыг нь энэ өвчтөй бас юм нийгмээс өөрийгөө тусгаарлсан ийм хүн болохыг нь нөгөө талийн аав ээж нь оолж мэдээд ер нь бол үгээ тэдний охинтой суулгахгүй гэж нiläэ эсэргүүцэд ахаас налоод бол дүүгийнх нь хөрмэн цуцлагдсан байлиэ тэг уунэс хойш бол дүү нь маш их сэтгэл санаагаар унаад нiläэ хэсэг хугацаанд нэгэ ганцаард аж амьдэрж агаад Ама хорлоод нас орчихсан юм лээ. Тэгээд ингэж ерөнхийдөө өнөөдрийг та бүхэнд бэлтгэж хүргэсэн эрг маань бол энэ хурдтал байгаа. Тэгээд энэ охныхон амь насаа алдсан нь бас аавынх нь хэрэг үлдэхэд нөлөөснүгүү юу гэдэг тал дээр хүмүүс бас хоёр тал болоод нileen ингэж хуваагдаад ярилцчихжээ. Wang Haojie англ нэр нь Max гэдэг 1997 онд хятадд төрсэн. Түүний аав ээжийн хятад та нileen томгадад худалдааны компани ажиллаулдаг. 2015 оны 1 сард Макс Ахлах ангид төгсмөжөө Канадын Торонто руу хилний бэлтгэлд явдаг. Максийн хувьд 1193 см өндөртэй, нэлийн царайлаг төдийгүй цайлхан зантай хүмүүс байсан. 2015 оны 8 сард Канадад суралцдаг хятад ойтнуудын уулзалтын дээр Макс нэгэн охинтой танилцдаг. Түүний англ нэр нь Кики. Максаас 1 насаар дүү Торонтод байдаг Ахлах сургуульд суралцдаг. Тэр уулзалтаас хойш Макс болон Кики хоёр байн холбогдон бие биендээ сайн болон уяргэж хөдөлсгөө. Максийн хувьд боломжийн айлын хууцраас найз охиндоо тэдний насны залуусын худалдаж авах боломжгүй брендийн үнэтэй цүнх, гутал, гоёл чимэглэлийн зүйлсийг байн авчиг олох болж Кикид бүр ухаан год уралсан. Хэдий боломжийн айлын хууч гэсэндээ түннд байн ингэж үнэтэй зүйлс авчиг өгөх нь мэдээж сүултээ Максд нэлээд хэцүү болж эхэлсэн. Гэвч найз охин нь байнга л үнтэй зүйл сахуулсаар байгаад ямар нэгэн зүйл авч өгөхгүй л бол шууд холбоогоо таслаад хэд хоногор алга болчихдог болж хэлсэн. Үүнээснээс болоод Макс найз охиндоо бэлэг авч өгөхийн тулд Авэжтэй хутлаа хэлж мөнгө авах олж тэр мөнгөө бүгдийг найз охиндоо зарцуулах болсон. Максийн хувьд кики амьдралынхаа баг бүхэл зүйл болсон байсан. Максийн Авэж нь хүүтэй хангалттай хэрэглээний зар зардлыг нь явуулаад байхад нэмж мөнгө аваад байгаа нь маш сонирн байсан учраас гайхаад хүүгээ юу хийгээд байгаа талаар нь судлан найз охиндоо бүх мөнгөө зарцуулж байгаа болохыг нь олж мэдээд хүүдээ маш их уурлан дахиж мөнгө явуулахгүй гэд хүүгээ маш ихээр загилсан. Тэгээ яг энэ үе толохоор Макс Авижэсээ гуйж дахиж ийм байдлаар мөнгө хамаагүй өрөхгүй гэд борт өрөөт гараараа тийм амлалт бичиж өгсөн байгаа. Аав д хоёр нь хэрвээ дагаад <соход> ингэж мөнгө өрх юм болвол хятад руу буцаагаад авчирнаа гэж Максдал хэлсэн. Макси хувьд аав ээжийнхээ уурыг ингээд багч гисэн дарж чадсан боловч найз охиндоо билэг авч өгөхгүй л бол найз охинонд түнээс харьцаага таслах нь ойлгомжтой байсан учраас билэг авч өгхийн тулд өөрийнхөө зүйлсийг ол зарж эхэлсэн. Шilted өөрийнхөө амдирч байгаа арай үнтэй байрнаас гараад шинэ roommate олон түн төгэй байрны мөнгөө хувааж төлхөөр тохирн амдирч байсан байрнаас арай хямд байр л үн нү мөн өөртөө байгаа үнтэй зүйлсээ зарж мөнгө болгоод тэр бүхэл мөнгөө найз охиндоо зарцуулсан. Мэдээж аав ээж ин тухайг ол гот мдээгүй. Түүгээ одоо ухаан сууж хичээлдээ анхаарч байгаа байх л гэж бодож байсан. Гэвч хамаг юма зарсан маг авч өгөн нэг картны өрөөрөө нөгөө картныхаа өрийг дарах тимирхүү байдлаар амжирах болсон. Тимирхүү байдлаар 2 жилийн турш Max Най зөхөн дөө зарцуулсан мөнгө нь ойролцоогоор 100 сая канад доллар буюу монгол мөнгөөр бараг л 20 гаруй сая төгрөг орчим байсан. Тэгээд ингэж миний бэлдсэн хэрэгтэй холбоотой нэг хүн болохоор энэ Max ага нөгөө хүн болохоор Kiki ага за одоо дахиад нэг хүн багаа. Тэгээд энэ хүний талар бид одоо танилцуулъя. Pham Bao Dao Angel нэр нь K 19 настай торонтогийн бас нэгэн ахлах сургуульд сурдаг ахлах ангийн сурагч гэхэд би билдер нь маш сайн хөгжсөн 8 жил кикбоксор хичээллэсэн. Тим залуу байсан. Максийн 나й аз охин болох Кики нэг удаа хятад ойднуудын цоглорсон тим ууршилгдэр кейтэ танилцдаг байна. Кики танилцмаг цаал түүний маш баян айлын хуу юм байна гэдгийг нь мэдэн түүнтэй татансхий хичэээн түүний очдаг ууршилгуудт нь баян гоцоор ер нь ал тэр баяр татансаж эхилсэн. Кикке тухайн үед бол Макстад үерсэн хээр байсан. К-ийн хувьд бол Максаас илүү баялаг хүү байсан учраас багасаа мөнгөгүй байх зогллон огт үзээгүй, хүссэн бүхнээ авдаг байсан. Энэ цангараа Киккед ч гэсэн хүссэн бүхнийг нь авч өгөх болж, Кикке ч үүнд маш их баярланд түүнтэй юу нь бол үерхэж эхэлсэн байгаа юм. Тэгэхээр Киккегийн хувьдлохоор Макстад болон К-гэд хоёр залуутай зэрэг үерхэж эхэлсэн гэсэн. За ингээд 2017 оны 2 сарын 6-ны өдөр болсон макс өдөггүй болох валентины байерт бэлдэн найз охиндоо ямар бэлэг авч өгх тухайга бодон маш ад жаргалтай байсан гэрч түүний найз охин кики өөр залуутай уулзаж байгааг нь максийг нэг найз зоолж мэдээд үнийг макс тэлчдэг үнийг сонссон макс ол бүр маш их шоконд орн өөрийнхөө сошиал хуудсан дээр Би сайн мэдлээ. 14-нд чамд өгөх билэгээ бэлтэж байтал чи надад гайхалтай билэг бэлтжээ. Бүхэл бүтэн 2 жил чамд бүхнээ зориулж байхад надаас урвсан гэдэгт чин итгэж чадахгүй нь гэж битсэн мага. Тэгээ уунийхээ дараа болохоор кикэрүү залгаад шин найз залуучын миний тухай мэдхүү чи хоёр залуутаа зэрэг үргэждэг гэдгийг тэр залууч мэдхүү гуруула хамт таа уулзаж нүрэлтий би тэр залуутаа чи уулзмаар юм гэж хэлсэн. Тэгээ энэ үед нь болохоор Кики ол уурлаад мөнгөхгүй юм бэ гэж одоо яах гээд байгаа юм бэ гэж юrn нь хэлсэн гэжэлж байгаа. За ингээи 2 сарын 6-нд шинэ найз залуу болох Кииг Кики дагуулад Максийн гэрд очисон. Мэдээж гуруула уулцсан. Энэ уулзалт бол ойлгохтой байгаагүй нь ойлгомжтой. Уулзсан гутал Макс олон Ки хоёр бол хоорондоо муудалцаж эхлээд Энэ модал тань бол бүр хурцтай ч ихлэхэд хамт байсан Макси Roommate Erik гэдэг залуу Kiki болон Ke гэрээс явахыг бол шаардсан байна. Педний модалзааник Erik-ийнхүү зоксоогоод арай хэж тэр хоёрыг гэрээс гаргасан. Гэвч үүнээс хойш нэг 10 орчим минутын дараа Kiki Erik руу танад машиныхаа түлхүүрийг орхичих чи буцаж ороод авъя гэж мессеж бичдэг байна. Эрик ол КК ороод ирэх юм бол дахиад л бөө муудалзан болох wах гэж үзээд маргааш бит хоёрт авиачад үгё гэж битсэн боловч гэрлүүнтэр хоёр ирээд шууд хаалгагийн догшоод ихэлсэн. Тэгээ яах ч аргагүй болсон Эрик ол хаалгаан онгойлгож өгсөн. Тэгтэл орж ирэмэгцээ К шууд л Максийн нүрэл ү гэрлүүн орж ирээд нүрэл үн шууд цохиж ихэлсэн баг гинэт цохоод ихэлсэн түүнийг Эрик Колод Макс аль яаж чичээгээд дийлэхгүй байсан учраас Эрик тэр хооронд доо давхарлууга гүгээд өөр хүмүүсийг дуудасан баг. Тэгээ энэ үед бол Ки Максыг цогсоорлээсэн. Тэгээ Эрикиг хүмүүс дуудаад буцаад ирэхэд Максийн нүр ол бүр цуснда будагдчихсан. Гэрнч муу айдл нийл цус болчихсон. Ухаан алдаад унцсан. Бүг ингээд түүний биеийг татаж ихэлжээсэн баг ингээд эрикийг дуудаж ирсэн хүмүүс арай хийж түүнийг цоксоогоод түргэн дуудаж эмнэлэг рүү максиг авч явсан гэвч харамсалтай нь макс эмнэлэгт очих мөцөө амь насаа алдсан баган ахаа эрик бол мэдээж цагдаад эмнэлэг рүү явж байхдаа шууд дуудлага өгсөн байсан цагдаа нар максин герт юу төрөнд очиод нэгжилт хийсэн чинь тэр хоёрын орчихтыг гэж хэлжээс машины түлхүүр бол гэрээс нь олдоогүй тэгэхээр тэр хоёр бол максин герт орохын тулд хутлаа хийсэн зөөг үрэн ал байгаа. Цагдаа нар энэ хоёрын харилцаанд нөлөөсөн хүн бол найз өхөн Кикинг гэж үзэжсэн. Энэ хоёрын хувьд хоорондоо өмнө нь нэг ч удаа уулздаг байгаагүй. Бей Бибиний огт танихгүй хүмүүс байж хаад тэр өдрөл Кикигээс болж хоорондоо уулзаад юм хуу. Грамсалта хэрэг үүссэн юм. За ингээд 2 сарын 8-нд цагдаагийн газраас дуудлаг авсан. Торонтодох Хатти илч сайдиям Макс болон Кейгийн гэр бүлийнхнүү ярьж эн харамсалтай мэдээг бол дуулгасан. Тэгээ К-ийн АВ гэж бол маш баян хүмүүс байсан учраас маш хурдан Канадад ирсэн. Канадад ирмэгтэй цагийн 1000 орчим канад долларын хөлстэй тэр үед австралийн хамгийн алдартай өмгөөлөгчөөс Прайн гэдэг өмгөөлөгчийн хөлсөд ямар ч хамаагүй агаар хүүгээ ол гаргаж авахын тулд хөөцөлдэж ирсэн. Тэгээ ингээд анхан шатны шүүх урал боллсон. Тэгээ шүүх урал дээр бол Максийн roomate Эрик Керчээр оролцож бүх болсон явдал үннийг бол хэлсэн. Хэг карснаас 3 хоногийн дараа Брайан өмгөөлөгч бол өөрийнхөө уур чадруурыг ашиглан К 3 сая 700,000 канад долларын барьцаа таагаар төр суллуулч чадсан байна. Энэ нь болохоор монгол мөнгөөр тооцохоор бараг 7 тэрбум орчим төгрөг юм бэлээ. За тийм үүнээс хойш болохоор бүхэлдээ 2 жилийн хугацаа өнгөрсөн. Энэ хугацаанд бол К зүгээр л ингийн хүний амьдралар амдирчийсан мэдээж бол гадаад руу явахыг ирэхгүй тэгээ янз бүрийн асуудал үүсгэж болохгүй гэхдээ ер нь бол зүгээр л хичээлтэй яваал амьдрлийнхаа хэм маягаар амдирчийсан байгаа. За ингээд 2 жил өнгөрөөд 2019 оны 10 сарын 3-ны өдөр дахин шүүх хурал болж К-д бол 5 жилийн ял оносон байгаа. К нэгэн телевизийн нэвтрүүлэгт орсон. Тэ нэвтрүүлэгт ороод ярихдаа би маш их харамсаж байгаа. Тэр шүн тийм үйл явдал болно гэж өрөөсө бодоагүй. Би тэрхий жоохон хөөхтүүд байсан учраас ийм хэрэг болчихлоо. Тас туурштай г임шиж амьдрах болноо. Максин гэр бүлээс уулзаад уучлалт гуймар байна гэж юмэл хэлсэн. Харин Максин гэр бүл бол түүний уучлалт гуйхыг хүлээж авахгүй гэдгээ бол дараа нь хэлэл мэдээлэлд шууд хэлсэн. Хэрэн... Харин най заохин болох энэ хэрэггүй эзэн болох Кикигийн хувьд бол хэрэг болсноос хож шятадрууга шууд буцаад тэг гар уцаа солиод сошиал хайгуудаа бүгд инээлчлүүд ерөөхдөө ол сургаггүй нам жим амдирсан баган. Гэвч тэг Кикигийн хувьд болохоро өмнө нь бас хоёр залуутай зэрэг үерхэж байсан гэдэг нь ол илэрсэн байгаа. Тэг Кики Канадад ирэхээсээ өмнө Сингапурт бас хэсэг сурч ийсэн. Тэгээ яг энэ үедээ бол мөн хоёр залуутай зэрэг өрхэд тэр хоёр залуу нас хоорондоо зодтолтож ийсэн. Зодтолтоод нэг нь бас маш хүнд бэрцэн учраас зодсон тэр залуу нь бас шоронд орсон юм билээ. Тэгэхээр энэ кикигийн хувьд бол бүр үнэхээр тасаршгүй маш шуналтай, тийм эмгтэй гэдэг нь бол тодорхой. За ингэж өнөөдрийг та бүхэн бэлтгэж хүргсэн хэрэг маань болохоор ингээд маш харамсалтай бүхэл бүтэн хүний амь насанд хөрсөн хэрнээсээ тавхан жилийн ял авсан бүр маш их шуугаан тарьсан австрал болон хаттад маш их шуугаан тарьсан маш их хүмүүс ууралж бухимдсан юм хэрэг байгаа. Тэгээ хаттаадын хувьд бол бүр кики блод Кегийн бүхэл одоо өмнөх амьдрал лолоод асуудлууд бүгд нэг ингээд ухаж гаргаж ирээд зургууд их юм интернетэд тавиад маш их хिचигшиж байгаа гэдгийг бол хэлж байгаа. Тэгэхээр кегийн хэд болохоор 2019 онд хорон дороо 5 жил ял авсан гэхээр баруун 24 он юм уу ирэх жил цоллогдох юм шиг үйлээ. 5хан жилолоод гарч ирж байгаа юм чам царай нь ол нэх өөрчлөгдөвгүй байх ах гэж бодож байгаа. Тэгэхээр юу нь бол гарч ирээд хаана ч очсон ажил хийсэн амьдарсан ер нь бүх хүмүүс түүнийг таних маш их зихжэж одоо юу нь л хэцүү амьдрах байха гэж үзэж байгаа. Гэхдээ маш баян айлын хүү учраас бидэж өөр улсад очиж амьдрах ч юм уу одоо өөрийнхөө нэрийг өрчлөх ч юм уу тийм байдлаар бас ад чаргалтай өнгөө өрөөд амьдрах боломжтой гэж хүмүүс үзэж бол маш их дургуутж байгаа. Солонгос танддирдаг элит гаралтай соог хөлтний гэр бүл байсан эхнэр нөхөр болоод хүү охинтэй дөрван ам бүл Аав нь баян айлд төрж өссөн том болоод цэргийн хүн болсон. Ээж нь эмээ санд хийдэг. Тухайн үедэл Сөүлд байрлах хамгийн өндөр орон сууцнд гэр бүл өрөөний нэлийн хангалуун амьдардаг гэсэн. Тэгтэл нэг өдөр Сөгийн гэр бүлийн том хүн харамсалтайгаар байрныхаа дээвэр дээр тоглож байгаад доошоо гоо унаад амь насаа алдчихдаг. Тэгэхэр Сөгийн гэр бүл ганцхан охинтой үлдсэн гээд Хойцолонгост эрэгтэй эмэгтэй хүмүүсийн нийгэмд идэлх байр суурь нь маш өөр байсан. Айдд заавал эрэгтэй хүүхд байх ёстой гэж үздэг байсан учраас хүн нас арсны дараа нүхрний ихнэртэ хүү гаргах хэрэгтэй гэж тулгаж эхэлсэн. <гай> эхнэр нь би одоо хүүхэд гаргахад хэцүү гэж хэлсэн боловч нөхөр нь хүү гарахгүй бол би чамаас салнаа гэж хэлээд эхнэрийгээ ернөө шахаж эхэлсэн. Тэгээ тухайн үед болохоор эхнэр нь 40 настай байсан учраас нөхөртөө хүү гаргаж өгөхийн тулд мөн өөрөө им зүвч байсан учраас бүхэл эмхтээ хүн сайн гэж зүтдэг ургамлыг он сасны гацруудаарч гэсэндээ явж залбирал, залбиран жэлбэрэн... чесер байгаад үнөхээр хөтөлцөдсэн. Энэний гайхамшигтай зүйл нь болохоор өмнө нь амай алдсан том хүүдэр нь би энэ дээр нэг минг байдаг гэсэн. Тэгсэн чи яг тэр шинээр төрсэн хүүхдэрнээ яг тэр том хүүтэй найлхан газар нь яг адилхан минг байсан. Тиймээс ихнэр нөхөр хоёроо маш их баярлаад хүү маань буцаад иржээ гэд бүр хүүдээ бүхэл хайраа зориулж ихэлсэн таньд цаг хугацаа өнгөрөөх өгнөөрөо охин нь 7 настай, хүү нь 2 настай байх үед буюу 1976 онд солонгосчууд Америк руу маш ихээр цагаач илчэлцгээсэн. Тэгээ энэ үед болохоор Согийн гэр бүлийнхэн том хүүгээ алдаад зэтгэл санааны үед маш хэцүү байсан учраас хидүүлээ Солонгосоос явж Америкд очиж амьдарцгаая. Тэнт очиод амжирлаа, шинээр ихлээд Солонгос болсон бүх хардур сумжууда мартацгаая гэд ер нь шийдур гаргаад тэг гэр бүлээрээ Америкийг зорцоосон. Америкт очиод цагийн гэр бүл дэлгүүр ажиллаж эхэлсэн. Хоёр хүүхдийнх нь хувьдал жоохон байсан учраас англи хэлгийг маш хурдан яг л Америк хүүхдүүд шиг сурцган аав ээжтэй орчуулга хийж өгдөг болсон. Ялангуяа баг ху энтригийн хувьд хичээлдээ явахасаа өмнө үүрээр АВЖд тегээ зах орж дэлгүүрийнх нь юмнуудыг цуглуулж өчгөөд хичээлээ тармагцаа шууд АВЖийнхээ дэлгүүрт очиж касн дээр нь суун шалыг нь угаан цэвэрлэгэ хийгээд АВЖд тегээ хамт дэлгүүрээ хаагаад гүртэ харьдаг байсан. Энтригийн хувьд маш завгүй АВЖдтэй тусалдаг team ху байсан хэрэг нэ хичээлдээч гисэн муур маш сайн шилдэг сурагч нь байсан. А харин охин Катрины хувьд дүүгээс эсэргээр аав эцэге юу ч өсө тарддаггүй ямар нэгэн зүйл хий гэж аав эцэг нь хэлэх юм бол шууд би аахаараа хийх ёстой юм гэх мэтчлэнгээр үүд үсн заавал тайлбар тавьдаг тийм охин байсан аавын нь хувьдал нэлийн хуучинсаг үсэлтэй хүн ухраас миний өвгэнд орохгүй бол энэ гэрээс явж болон шүү гэх мэтчлэнгээр охиндоо муу маш хатуу ханддаг байсан кейтрин дунд сургуулд байхад нэг удаа тэдний гэрийн утас дуурад аав нь утас авсан чинь Нэг Америк залуу уцусны цаанаас охинтой чинь яриа гэж хэлдэг. Тэгтэн аав нь чи хин бэ гэж асуусан чив охины чинь найз залуу байна гэж хариулсан. Тэгээ энэ үед бол аавын уур маш их хүрээд дөнгөж дунд сургуулийн сурагч бэжийж хичээлээч хийхгүй ихтэй өгттэй уулзаад явах гинэ гэд кетринг дуудаад Америк цайхан амдруулах гэж авчирж байхад Америкт ирээд биеийн өмлөгч болсон байх шивдээ гэд охиндоо бүр маш муухай өгсэй хэлээ охин нь алгагдчихдаг. Тэгээ энэ үед болохоор кетринг Бас тесрээд аавын хаан гарнаас нь бүр ингээд цус гартлаа хатсан баа. Тэгээд аавны энэ үед болохоор бүр маш их уурлаад шууд грашаасаа шатхан авчраад охин дээрээ болоод өөр дээрээ асгаад хоёулаа хамтдаа шатаж үхийгээд асаагуураа ингээд арсан боловч азар асаагуур нь асаагүй. Тэгээд яг энэ үед болохоор гаднаас ээж нь орж ирч таарад арай хийж тэр хоёрыг олбельсэн маа. Тэгээд энэ өдрөөс хойш кейтеринг болон АА хоёрын хооронд ол нэгч харилцаа үүсэж гоорондоо бүр үгч салхой болоод яг л танихгүй хүмүүс шиг болцгосон. Цагийн гэр бүл цагаалж ирээд 9 жил орчим болж исэн тэр жил Эндрю 11 настай, Кейтрин 16 настай болсон. Бисаа яг тэр жил болохоор аав нь 57 настайдаа ходоодны хорт хавдраар өвдсөн гэдгийг мэдтв. 11 настай Эндрюгийн хувьд бол хичээлдээ явах цагаас бусад цагт байнга имлэгдээр аавыгаа асраад, бүр шөнө нэмлэгдээр унтахдаа унтаж байгаад аавыгаа сэрээд өөрийг нь дуудахад унтаж байхгүй тул Аав их хагарыг ингээ өөрийнхөө картаа даагаар холбож хүлээд тэгээ унтдаг байсан багаа. Бэ. Аав нь сэрээд хэрэг гараа хөдөлгөх юм бол өөрөө сэрнэ гэж тооцоолоод тэгж унтдаг байсан. Харин охин кейтеринг нь аавыгаа эмлэкт байх хүцаанд бол бүр нэг ч удаа аав дээр ирээгүй. Тэгээ аавыгаа нассрсны дараа ганцхан удаа ирээд хэдхэн секунд аавыгаа харч гад л гараа авчихсан. Бүр юу ч өйлээчгүй. Аав нь нас орхосоо өмнө хүү Эндрю дээ Одоо чи энэ гэр бүлийн үрхэнт тэрхүүн болсон. Ээжигээ сайн асарч хамгаалах хэрэгтэй шүү гэж загсан. Тэгээд Андрюч гэсэн авдаа та бिती санаа зовоорэ. Би ээжигээ сайн асарх болноо гэж амласан. Аавыг нь нас орсны дараа ээжийн дэлгүүрийн ажиллуулхаа болон солонгос тайхтаа ажиллаж байсан эм зүчээрээ ажиллая гэж бодоод Америкт шалгалтыг нөгсөн боловч англи хэлэндээ муу байсан учраас тэнцэж чадаагүй. Тэмээс жижиг сургуулийн ойролцоо жижигхан хувцасны хим төврийг ажиллуулж эхэлсэн. Аав нь нас орсны дараа ээжийнхээ сэтгэл санаа нь маш хэцүү, байнга л аавынх нь оршуулгын бичлэгийг үзеэд сууж яддаг гэсэн учраас энэ рүү нэг өдөр бүр ээжээсээ гуй одоо та сэтгэлээ багч гисэн зэгцлээд хамт та сайхан амьдrcая таныг ингээд үйлээ тохорно надад үнэхээр хэцүү юмаг бүр ээжээсээ гуйсаа тэгээ хүүгээ ингээд гуйж байгааг нь хараад ээж нь баг багаар үр нь ол дээр дэж ихэлсэн харин охин кетриний хувьд бол аавигаа нас арснаас хойш бүр ирх чүлөтэй дураараа амьдрах болж хаяал гертээрч хоном ээжтэйгээ уулзхаараа баг мөнгөл авах гэж уулздаг болсон Ингэж аваад Кэтрин хант Джиэмд явдаг өөрөө суу 7 настаар ах Роберт гэдэг залуутай үерхэж эхэлсэн. Тэгээ Робертын үед болохоор тус Джиэмдэ менеж ажил хийдэг тэм залуу байсан. 13 настай болсон Эндрю хичээлээ тараад баян очдаг Эйжийнхээ хийн цэвэрлэгэр рүү Эйжтэй туслахгаад очдог тэгт л гадаан нь бүөөнг цагдаан нар ирчихсэн их ч найз найз талууроо Роберт доо тэрүүлчихсэн вилад байжсан. Тэгээ энээр болохоор юу болоод байгааг юусэн ойлгохгүй гайхаад зогсчихэсэн чинь Роберт түн дээр ирээд ээж нь буцаж ирэх боломжгүй болсон гэж хэлсэн мэн. Ээж нь хийн цэвэрлэхнийхийг гадрынхаа хувцснуудын доороос 37 удаа утгалуулж ам насаа алдсан байдлаар олдсон. Тэгээ ихвчлэн нүүр хүзүүр нь утгалсан учраас бараг л толгоо тасархын даваан дээр байсан гэжсэн цагдаа нар мэдээж ихнийнээ элчэнд ойр тотныхын хүн нэ байх магадалтай гэж үзээд хүүхдүүдээс нь эхлээд ол юу ижсэн талаар нь судалсан тэгэхэд бүгд л өөр өөр газар байсан гэдэг нь батлагдсан хим çevirleний газрын мөнгөний сав нь хоосон мөнгнүүд нь алга болсон байсан, байсан учраас цагдаа нар энэ ер нь хулгайч дээрэмчдийн хийсэн хэрэг байхаа гэж таамагласан ингээд ер нь л хэрийг хаасан баг Ээжигээ алдсан Эндрю, ээжийнхээ ажил дээр шалаар нэг асгарсан байсан ээжийнхээ цусыг бүгдийг нь өөрихөө гараар тэр өдөр цэвэрлсэн. Тэгээд гээд гэртее буцаж оцсон Эндрю болон Кейтрин хоёрын үдтөхөр ээжигэ насаарсны баг маргаашнал ихч Кейтрин энэ найз залуу Робертиго гэртее авчираад ээжийнхээ өмнө хэрэглэж исэн бүхэл эд зүйлсийг нь бүгднийг нь хайсан түүнээс хойшлохоор Кэтрин, Роберт Эндрю гурав хамттай амьдарч эхлэн Роберт яг л гэргийн эзэн шиг Эндрюд машин байрхахыг зааж өгөн хамтдаа аяллаж явцгаан яг л гэр бүшийг амьдрцааж эхэлсэн. Эндрю, Кэтрин хоёрын ээж нь нас өртсний дараа амь насны даатгал болон аавынх нь амьддаа цуглуулсан мөнгө нийлээд 800 сая орчим доллар хуу эндрийн нэр дээр өвлөгдөж ирсэн байгаа. Тэгэхдээ тухайтаа бол мэдээж 800 сая доллар гэдэг чинь маш их мөнгө байсан. Гэхдээ эндри нь насанд хүрээгүй 13 хын настай байсан учраас ихч Кэтрин д нь мөнгийг цахиран зарцуулах эрхийг оллогсон. Тэгэхдээ Кэтрин баг гэрээний бүхэл тавилгаыг өөрчлөн сүлийн үеийн машин худалдаж аваад өөрийнхөө бараг бүхэл ховцыг брендийн үнэтэй хувцс болгож сольсон. Мөн найз алуур Оберт до Гэрийн хайрхан шүнийн клуб ажиллуулж өгөн бас түүний бүх хувцсыг нь брендийн хувц болгоод бас машин хүртэл авч өгсөн Кэтрин Мүндү Эндрюгийн хувийн сургуульд оролон дүүдэ чих хөл бүмгийн багт ороод олон найзтай нэр хүндтэй хүүхэд байх хэрэгтэй дараа нэг сургуульд орохдоо ч хамгийн сайн сургуульд ороод тэрний дараа масс сан кампан ажилт ороод амжирах ёстой шүү гэж цагсан Эндрюч гэсэн үнлэр ихчийнхээ хилсний дагуу хичээж амжирдсан хүл бүмгийн багт орсон ангийнхаа дараахын сургуультай маш нэр хүндтэй сурагч нь бол чадсан багаа. Ингээд Роберт Кэтрин Эндрю гуру ад жаргалтай амдирт байгаа юм шиг харагдаж байсан боловч удалгүй Кэтрин Роберт хоёрын харьцаа баг багаар муудаж эхэлсэн. Нэг өдөр Эндрю хичээлээ тараад гертэйд ирсэн чинь Роберт машины гаражтаа ганцаараа шаар ариг уучсан нiléэн сохтоо сууж яэснээ Эндрюг хараад өөрийнхөө хажууд ирхийг дуудсан. Эндрю ю юу алсан тухайн асуугаад ингээд очисон ч Роберт хэлэхдээ би чиний ихчийн төлөө бүхэл зүйлийг хийсэн. Тэгтэл ихч чин одоо өөр залуучуудтай уулзаад явад байна. Чи гэдэ боориг ийм байж яагаас салахгүй байгаа юм бэ гэж бодож байгаа байх. Бид хоёр салах ямар ч боломжгүй. Би ихчийн чин бүх нууцыг мэдэж байгаа. Ихчинч ч гэсэн миний бүх нууцыг мэдэж байгаа. Тэгэхээр бид хоёр салах ямар ч боломжгүй гэж хэлсэн. Тэг энэ үед болохоор Эндрю ю батгтаа Роберт цогтуудаал янз бүрийн юм ярьж байгаа мбинаа гэж одоо нэг тоогоо кү өнгөрсөн. Тэ үнээс хойш таг хугацаа өнгөрч Эндрю маш сайн суралцж чадан нileen нértэй их сургуулт тэтгэлгээр илсэж орч чадсан. Ингээд Эндрю, Роберт болон ихчээсээ тусдаа гарч өөр хатруу нүүсэн боловч их ч Эндрю рүү бүр өдөр болгон залгаж найз залуу болох Робертыг муулж эхэлсэн. Энэ байдал нь баг Нэг үйлрлийн турш үргэлжлээд нэгдүгээр үйлрэл вилдар... эхний үйлрэл өнгөрч хэцээлийн амарлтнаа эхэлсэн Эндрю Гэрлүгэ очин ихчтэйгээ уулздаг. Тэгтэл ихч нь "Чамп нэг ноттой да ярих юм надад байнаа" гэж хэлээд Эндрюд ээжийг нас арахын өмнөх Рооберт мөнгөний асуудалд орооцлоод хүнд байдалд байсан. Тэгээд надад банкын тухайга ярддаг байсан. Баг энийг сонсож байгаад би нэг удаа санаандгүй түүнийг тайлшруулах санаатаагаар бүх зүйл зүгээр болноо манай ээж нас барах юм бол надад маш их хэмжээний мөнгө өвлөгдөж ирнэ тэгэхээр тэр мөнгөөр бүх асуулууд чинь шийдэгдээд чич гэсэн эцгээ сайхан амьдрах болноо тийм учраас бити санаа зов гэж хэлсэн тэгтэл Роберт шууд эндээс муу зүй сэтгээд ээжийн минь амь насанд хүрсэн гэж эндрууд хэлдэг Эндрю мэдээж энийг санаад бүр маш их уурлаад, шоконд ороод их ч та яаж чимээгүй байж чадсан юм бэ? Яаж ийм хүний гэрте ийм оломж дэйл амьдруулсан юм бэ гэд уурлаад. Тэгээд хоёлаа одоо шууд цагдаад мэдгий гэд ихтэй хэлсэн. Тэтэл Кэтрин болохгүй Робертыг бариад өччих юм бол цагдаа нар намайгч гэсэн сэжгэлнээ. Тэгэхэр бич гэсэн шоронд орно. Тимээс ингэж болохгүй. Эндрю чил гэр бүлийнхээ өмнөөс өшөөг авах хөстэй хийсэн. Тэгээ энэ үед болохоор Эндрю 19 настай байсан. 19 настай дүүдээ чи насарсан Ээжигээ бод чи л алуурчнаас өшөө авч чадна гэж бүр ятгахэж эхэлсэн баа. Тэгээ энэ үед болохоор Эндрю аавигаа нас ороход Ээжигээ сайн харнаа гэж хэлж байснаа санам өөрөө өөртөө гимшин Ээжийнхээ нас орсон өдрийн бүхэл үйл явцыг бодсон. Гэхдээ ихчтэй ингэж болохгүй хүн алж болохгүй шүү дээ гэж хэлээд тэгээ ер нь л твшөөрөөгү тэгээ амралтан дуусаад бутаа сургууль руугаа явсан. Эндрикс сургуйл руугаа буцнаас хойш 14 хоногийн турш ихчэн түүн рүү 66 удаа залган түнийг ятгсаар л байсан. Робертийг чийл алах стые. Ээжийн маань бүх мөнгөг Роберт одоо хүртэл үрсээр л байна. Бүх мөнгөийг нь үрсээр байгаад баага дууслаа гэж дүүтэй хэлэх болсон. Тэгэ эцтэй ихчихийн энэ байнга ярьж байгаа яраг сонссоор хагаад ихчихи ха өгнд орохоор шийдээд 1993 оны 9 сарын 25-нд ихчихие амьдрч байгаа шикаго хот руу айцсан хичнд түүнийг тосч аванга дүүдэ нэг буу өгсөн. Тэгээ бууг авсан дүүнь гэрийнхээ машины гаражт орон робертиг ирхийг дөрван цагт гаражт хүлээсэн байна. Тухайн үеийн өөрийнхөө сэтгэл санааг эндрю үнийг ярилцланд ярахта тэгэхэд би үнэхээр их айсан. Миний амьдралын хамгийн урт өдөр байсан. Харахгүй гаражт ээж аав их чихээ туха бодсон. Машины гаражт хахархаа төлөнд тусаж байгаа харховтсон сөд буу барин сууж байгаа өөрийгөө хараад Чи яг одоо юу хийж байгаа юм ин бэ? Би, Энд чи биш шүү дээ гэж өөртөө хид хидэн удаа хэлсэн боловч надад цогцох ямар ч боломж байгаагүй гэж хэлсэн байсан. Ингээд хүлээж байсан Робертийг орж ирэхэд 19 настай Эндрю түүний хоёр удаа буудан амь насыг нь хөөсөн. Бууны чимээгээр хөрш айлын хүмүүс цагдаа дуудан дуудлага авч ирсэн цагдаа нар хамгийн түрүүнд Найз бүсгүй Кейтрингээс нь байцаалт авахд Роберт сүлийн үед Мүрито тоглоом нилээд донцсан байсан. Магадгүй Мүрито тоглоомны мөнгнөөсөө болж амь насаа алдсан байхаа гэж мэдүүлв хэвсэн. Гэвч тагдаа нар Робертийн утсыг шалгахад хамгийн сүүлд ярьсан хүн нь Кейтрин мөн тэр өдөр дүүдэ өөр хот руу нисэх онгоцны билет захаасан хүн ч гэсэн Кейтрин байсан учраас тагдаа нар маш сิจгтэй байна гэж үзээ түүнийг хязалт авахар баривчилсан. Кейтрин баривчилснаас 5 хонгийн дараа Эндрю ч гэсэн мөө Онгосны будал дээрээс цагдаа нар баривчлсан. Баривчлагдах үедээ Эндрю цагдаа нарыг хараад л шууд л би танарт хэрэгээ хүлээхийг маш удаан хүлээлээ гэж хэлээд уилж ихэлсэн байна. Эндрю цагдаагийн газарт очиод тухайн хэргийн талаар нэлээд дэлгэрэнгүй 10 гаруй хуудас тайлбар бичиж өгсөн. Тэгээд ингэж удалгүй шүүх хурал болж Эндрюд шүүхээс 100 жилийн ялыг оноосон байна. А харин ихч Кэтрины хувьд болохоор байцаалт авчаад Кэтриник түр гэрлөөний улцсан байсан. Тэгээ энэ хооронд болохоор Кэтрин оргод цухтагаад алга болчихсон. Тэгээ тийр хаашаа цуцсан бэ гэхээр Хавайд уцтчихсан. Хавайд Кэтрин очин гоотаа өөртөө Тифани гэдэг нэрийг өгөөд тэгээ тэндээ бүр очимөгцөө нэг найз залуутай хуртол болж амьдсан. Өөрийгөө тэнд танилцсан хүмүүст би баян айлын охин энд хэсэг амархаар ирсэн гэж юурал танилцуулж байсан. Тэе энэ айлаар Хавайд 6 сар орчим болж байх үед нь FBI-аас түүний зургийг олон нийтэд дэлгэж хайж байгаа гэнт хэрэгтэн гэдэг талаар мэдээлэл татсаж эхэлсэн. Ингээд мэдээж хавайдч гисэн нэвтрүүлэг гарсан учраас хүмүүс мэдээлэл өгөөд Петрийн цагдаа нарт баригдсан. Тэгээд ингээд кечингийн шүүх хурл болж түнд бүх насаар нь хоригдох ялыг оноосон байна. Инжигэв толохоро шоронд байхтаа ихчлээ маш урт цахаг битсэн. Таны хувьд би, миний хувьд та бол хорийн ганц гэр бүлээ. Хичнээн тавт хоёр муу зүйл хийсэн ч гэсэн бит хоёр бол гэр бүл гэсэн утгатай. Захиаг битсэн байсан. Тэгэхэд хариуд нь нэг чэн аlocalhost чи химбэ? Би чамайг танихгүй байна. Надад юу ч дүү байхгүй. Надруу дахиж хизээч бити захиа бичирээ гэсэн хариу битсэн. Та ингэдэг одоо болохоор Angry Birds Ketchin 2 шоронд ороод бараг 30 жил орчим өнгөрсөн. Тэгэд Кэтринийн хувьд бол шорондоо ямар ч хүнтэй харьцахгүй хэвээр байсаар л ааган билээ. Харин Эндригийн хувьд болохоор шорондоо маш сайн хүмүүжгч гэж хэлэгдээд тэгээд тيندээ бас хүмүүст хичээл заадаг, өөрөө сурж ирсэн зүйлсүүдээ заадаг. Тим залуу болоод хоригдж байгаа юм билэ. Тэгээс хайхан Солонгосын арт иргэд Эндриг суллах тим хөдөлгөөнийг өрнүүлэв. Эдгэр хөтөлгөөн нь мэдээж амжилт толоогүй. Тэгэ энэ дрий бол 100 жилийн ял авсныхаа дараа сая 30 жилийн дараа давж залдах хэрэг нэгдэе давж залдаад ял нь 20 жилээр багасад 80 жил болсон юм билэ. Тэгэхээр юу н одоо 30 жил суудсан гээр 50 жил үлдсэн гэсэн үг. Тэгэхээр баргал бүх насаараа хоригдох ялаас ямарч ялгаагүй гэсэн үг байгаа. 2021 оны 11 сарын 17-ны өриний 8 цаг 30 минутанд сөүлд байрлах нэгэн орон сууцныгада гэнэт маш хүчтэй чөмэг гарсан. Байрны харуул гараад харсанчин нэг залуухан эмэгтэй газар хивтэж байсан. Харуул яран гүйж очтол харамсалтай нь бүсгүй аль хэдийн гавл нь хагарснаас маш их цус алдаж амь насаа алдсан бололтой харагдчихсан. Тухайн орон суцны хувьд ажиглалтанд ороод тавхан сар болж байгаа шин орон суц байсан учраас оршин суучт нь бибинийгээ сайн танихгүй мөн орон суцны харуулнч гэсэн оршин суучттайгаа сайн танилцаж амжаагүй тийм байрвасан. Цаг даанаар болон төрөнгө тусламж ирж бүсгүй зөвгцсийг өмлөгрөө авч явсан цагтаа болон имлэгийнхнийг ирсэн байх үед хүртэл амиа алдсан бүсгийг таних оршин суугч болоод гэрийнхнээ нь юрээс оч харч ирээгүй учраас цагдаа нар байрны CCTV-г шалган бүсгийг хаан амьдрдыг олох гээж оролдож эхэлсэн. Тэгэхэд нас архааса цаг орчмын өмнө буюу өриний 7 цагт амиа алдсан бүсгийн байрны цахилгаан шатанд Суун so, дэше гарт байгаа дүрст бичлэг нь захиргааны шатны CCTV-д бичигдсэн байсан. Ингээд хаана амьдрдаг бүсгүй болохыг нь олоход тос байрны 19 давхрт байр түрээслээ амьдрдаг 26 настай э гэдэг бүсгүй болох нь илэрсэн. Тийм бүсгээр болохоор нууцлагдмал байгаас би А гэж нэрлэв чи. Тийм бүсгийн хувьд зүулийн хідэн сар байрны төрөөсөө төлөөгөө болох нь илэрсэн. Тэгэхэр бүсгийн санхүүгийн хүнд байдалд ороод амиа хорлосон юм болов уу гэж үздэг jitл имлэг тавиадсан А бүсгийн цогцсноос гдис болоод зүүн хөл гарнаас нь хурц зэртэй зүйлд зүсүүлсэн шарах илэрсэн. Энэ шарах нь бол уналтаас үүссэн шарах биш хурц зү зүртэй зүйлээс үүссэн шарах гэдг нь бол тодорхой байсан. Монгей бүсгүүний гэр байдаг 19 давхраас 18 давхар хүртэлх орцны шатар бүсгүүний урсагсан цус бололттой, тийм цус урссан байсан. Мон герт нь үзлэг хийсэн чинь тагтан дээрээс нь мөн түүний цустай тийм хүлийн мөр илэрсэн. Тэхээр цагдаа нар орцныхын доод давхарт түүнийг хутглаад, дээшээ чирж гертэнд оруулаад, тагтан дээр нь мөн хутглаад, тагтар түүний доош нь хэн нэгний шидсэн байх магадлалтай гэж үзсэн задлан шинжилгээгээр түүний гард байгаа шарахыг биеэ хамгаалах гэж оролдод үссэн шарах байнаа гэж үздэн. Гэвтээ асуудал нь орцны CCTV-д ямар ч гадны сิจгтэй хүн яг тэр үед орж гарч байгаа нь юрөөсө бичигдээгүй байсан. Цагдаа нар хэрэгээ нарийн судлаж эхлэж байх яг энэ үед цагдаагийн газарт нэгэн залуугаас "Би найз охноо гэрээснээ тахтан дээрэснээ аваад шидчихлээ" одоо би удахгүй араас нь өөрөө бас өсөрч амийг орлох болно гэсэн дуудлага ирсэн. Тэгмүнд тэр залуу хэлэхдээ би бол амьдрах ирэхгүй хөөнгө гэж хэлсэн. Ингээд цагдаа нарт түүний утасны дугаараар нь эзнийг нь нэлрүүлсэн чинь 39 настай Ким гэдэг залууг олруулсан. Энэ залуу нь амиа алтсан А бүсгүйгийн өмнө нь хамтран амьдарч байсан залуу болох нь илэрсэн. Ким залуугийн хувьд койнтой холбоотой юм ажил хийдэг А Бүсгүйтэй жилийн өмнө буюу 2020 он хамтран амьдарч байсан болох нь илэрсэн. Ким болон Э-ийн хувьд анх танилцсанаасаа хоош үерхэж агаад хэрэг гарсан байранд саяхан нүүж ирээд хамт амьдарч байсан болох нь илэрсэн. Анх танилцхагта Э бүсгүй нь тэм 6 цангийн газарт ажилтгэж аад Ким залуу болохоор тэнд үйлчлүүлэгчээр ирээд ажилтан үйлчлүүлэгч хоёрыг харилцаагаар танилцаад уулзаж эхэлснээс хойш Ким найц бүсгүйгээ тэнд ажилуулахыг хүсэхгүй байсан учраас ажлаас нь гарган хамттай амьдарч байгаа түүний хийж байгаа бизнес нь баг багаар амжилт толохоо болоод бүр сүлдэй байрны түрээсээ ч төлч чадахгүй хэмжээнд бол тэр хоёр хурцгийсэн баа. Ингээд э бүсгүй буцаад ажилтаа орсон. Ягад гэвх юм бол байнрынхаа түрээсээ ч найз залуун төлөх гэм чадваргүй ас учраас мэдээж э бүсгүй ч халтугаа өөр ажил хийгээ төлгий гэж бодсон баа. Үнээс хоош хосуудын харилцаа бол муудаж эхэлсэн. IP screen мэдээж мөнгө олж байрны мөнгө болон амьдралын зардала олохоор ажил хийж эхэлсэн боловч Ким залуугийн хувьд бол Найз псквигийн ажиллаа хийхд нь бол мэдээж маш дургүй байсан. Мөн яг энэ үеэрээс Ким залуу Койноосо болоод цагдаа нарт хэрэг үүсгэдэд шалгагадад цагдаагийн газар лөөл байн гочиж байцаалт өгдөг яг тийм үе байсан ба. Тэгээ яг ийм хүнд хэцүү үе байсан учраас Кимийн хувьд болохоор нélэн зан ааш нь өвдрэн найз охиндоо байн хамттай хойлоо өгцгийг гихмит -e үгсэйг бол муудал цараал хилдэг болчихсон байсан. Гихмитчлээ -e асуудлуудаас болоод хосууд аль ерөөдөө байнга хэрэлдэж эхэлсэн. Тэгээ байнга хэрэлдээд таарахгүй муудалцаад байсан учраас хоёлаа ер нь хэсэгтэй тустай амьдарцгаая гэж шийдээд э бүсгүй хэрэг гарсан байранда харин ким өөрийнхөө гэрлөө явсан байсан. За ингээд хэрэг гардаг өдөр буюу 2021 оны 11 сарын 17-ны өдөр болсон. Кейм энэ өдөр найз охиндоо хэлэлгүй гэрт нөтсөн чи найз охин нь л гертэ байгаагүй тиймээс түнөрөөр ингээ уцаар залгасан чинь найз бүсгийн ажил дээрэ байна гэж хэлсэн. Мөн уцныхын цаана өөр залуугийн хоолой сонсогдсон. Тэ энэ нь ал мэдээж маш их уурлаад найз талуун шууд уцаар түүнийг ян зүрээр хараад эхэлсэн. Ээ бүсгийн хувьдаа л энэ хараалуудыг сонсоод маш их айгаад хойлоо юу нүр бүр мөсөн салья гэж тэр үед хэлсэн маа. Тэгвэл энэ үе болохоор хим залуу өөрийнөө мөнгөгүй хүнд байдалд орчихсон учраас найз охин нь түүнийг хайж яана гэж үргэлж ойлгосон гэж хэлсэн. Тэгээд тэр оройн ээ бүсгүй ажлаа тараад гертэ ирсэн чинь найз залуу нь гертэнт түүнийг хүлээж аваад ороод ирсэн чинь шууд ухтах байraid ганцаараа бие өгөн өхий гэж бодоод танаас сууж ийсэн юмаа. Тэгсэн ч үнээр гомд толтой санагтаа таа учраас ганцаараа өөхө чадхгүй чамайг хамтдаа авж явах гээд хүлээгээд сууж илаа гэж хэлээд шууд түүний рүү ухтаа байraid дайрсан утгалуулсан эй бүсгүй бол маш их айгаад утгалуулсан чихтэй гэрээсээ гараад орцороо доошоо буух гэж гүйсэн боловч яг доод давхрт найз залуунаа араас нь очиод түүнийг өргөөд гэрлүүний буцааж оруулаад тагтангаар өргөөд шууд шидчихсэн гэж юрнал цагдаад мэдүүлсэн. Гэхдээ яг энэ үеийн шатар боож байгаа бичлэг яагаад CCTVд байхгүй байсан гэдэг нь бас айгуу сонирхолтой. Тэгээ цагдаа айл хэдийн утгалуулаад цусаалдаа тухайнгүй байгаа түүнийг Ягд заавал тагтан дээрээс шидэг шаардлагатай байсангын асуугаад т энэ үнэхээр ингээ барг амиа алдсан байгаа эмчтэйг тагтан дээрээс авч шиднэ гэдэг нь бол маш эрүүл бус хүний үйлдэлээ тэгэхээр энэ залуу магадгүй мансууруулах бодис ч юм уу ямар нэгэн зүйл хэрглэсэн байж магадгүй гэж цагдаан нар үзээд түнд бол харт амхны цорол тавьсан тэгэхэд түүний ус болон шээснээс нь харт амх илэрсэн Тэгэхээр юуныос хар тамих хөргөлчихсөн байх үедээ найз зөвхөн доо гимт хэрэгүүлсэн гэсэн үг. Тэгээ энэ залог болохоор ингээд судлаад утсан чи өмнө нь бас хар тамих хөргөлдөг байсан нь илрээд хид хид удаа шийтгүүлжсэн нь бас гарч ирсэн. Тэгээ тий солиосчдын хувьд болохоор ингээд судлаад үзэхээр хар тамих хөргөлсөн үедээ гимт хэрэг хийж байгаа хүмүүс бол зүгээр ингээд эрүүл байгаа гимт хэрэг хийж байгаа тим гимт хэрэгтнээс хамаагүй хэрцгий болтгоо гэж үзсэн. Хохрох чинь 8 настай алтчаад ахт хүртэл ингээд дахин дахин аллах хийх тийм үйлдэлийг давтаад байгаа энэ бол маш аимшигтай үйлдэл гिच үзсэн. За тийм мэдээж шүүх хурлал болсон. Тэг шүүх хурлаар хар тамих хэрглэсэн үедээ хүний амь насанд хүрсэн, маш хэрцгийгээр хүрсэн гिच үзээд 25 жилийн ялыг оноосон. Гэхдээ кем залуугийн хувьд бол давж залцсан, давж залцсан ч гэсэн шүүх хурлал ялыг нь хೇವೆэр нь үлдээгээд 25 жилийн ял өгөөд тэгээд одоо ол шоронд хоригдчих заяа. Тэгэхэд энэ хэрэгний үед толохороо баруунхээр аим шигтэй юм ширцгий хэрэг байсан боловч солонгосчуудын хувьд бол нэг амар тийм шуугам боллгүйгээр чимээгүй хөнгөрсөн юм байна. Тэгээ яг яг солонгосын одоогийн байдал болохоор ингээд маш олон алдартай водтууд нь хар тамхины хэрэгт холбогдчихсон. Тэгэхээр хар тамхинаас болоод маш олон хүмүүсийн амьдрал сүрдж байгаа гэдэг. Юу хэвээр хар тамхитай холбоотой асуудлыг нэлээ ийм хурцаар авч үзэж байгаа ийм үе байга учираас энэ хэрэг бол дахин сөхөгдөөд хар тамхи хэрэглсэн үедээ үүлдсэн хэрэг гэж үзээд дахин сөхөгдөөд тэгээд энэ хэргийн таллар бол одоо мэлж байгаа ийм үе байга учираас энэ хэргийн таллар бол дахин сөхөгдөөд тэгээд одоо бас дахиад нэлээ шуугж байгаа юм билэ. Ким Чонг-ун гэдэгт эмгтэй байсан. Тэгэд хэрэг хардаг тухайд бол 31 настай байсан. 2015 оны 5 сард буюу хэрэг гархаас жилийн өмн Хан гэдэг залуутай танилцсан. Хан өөрийгөө Америк улсын иргэншлтэй, бас Солонгос улсын чиргэншлтэй тим залуу гэж хэлсэн. 185 см өндөртэй, царайлаг, Солонгосдо нiléн нэртэй тим хувцасны компанид ажилладаг гэж хэлсэн. Харин Ким Чонг-ун болохоор шүдний эмнэлэгт ажилладаг байсан танилцаад сар гарвын дараагаас л тэр хоёр үерхэж эхэлсэн үерхэж эхэлснээсээ хош өглөө ажилд нь хөргөж өгнө оройо ажилласанаа авна гэх мэтчлэн гэр Ким Жонг үнийг бол хан залуу нүлэн халамжилдаг байсан гэхдээ энэ хосуудын хаз жаргал бол тэмч удаан үргэлжлүүлж чадаагүй үерхэд тун удалгүй хан найз зохно байн харддах болж байнга л хаан хинтэй байгаа гэж асуудаг байсан. Тэгээ бүр ажил дээрээ ингэж байж хатна хүртэл залгаад хажууд чинь эргэтэй өн байхгүй uitzтэй гих мэдчилтэнгээр асууж бүх үйлдэлийг нь хян чихэлсэн. Тэгээ яг энэ зал яг энэ үед найз залууга бас хэмжээнгэн баг зэрэг сэчгэлсэн. Ягаад гэхээр ажил хийдэг хүн гэхэд баян нилэн завтай харагдаад тэгээ түнрүүчсэндээ бүр ингэж зогсоо зайгу залгадаг байсан учраас түүнийг ажилдаг гэсэн компанаас нь очоод асуусан маа. Тэгсэн чинь тэр компани болохоор тим ажилтан манад юу ч өсөө бэйдгүй гэж хэлсэн. Тэгэхээр энэ залуу бол ерөнхийдөө өөрийгөө хутлаа танилцуулсан байсан гэхүг. Найд залуугийн харталт нь аль түр уламж шэрүсч Тэр хоёр ч үнээс нь болж баян муудалцах болсон. Тэгэж байгаад танилцаад 8 сарын дараа буюу 2016 оны 2 сард Кимжон өн Найд залуудаа ер нь бол чип ут хоёр бүтггүй юм байна. Үнэхээр хэцүү энэ хойлоо салье гэж хэлдэг. Гэвч мэдээж Найд залуу хангиувд бол үнийг нь хүлэээн зөвшөөрөөгүй түүн рүү бол тасралтгүй залга мэсэж бичиж салахыг хүсггүй байнг хэлээд түүнийг бол баян араас нь ер нь бол дагаж эхэлсэн. Кимжон өөригч байхдаа Найд залуудаа 3 сая 400 мянган орчим вон зээлсэн байсан. Тэгтэл нэг өдөр найз залуун түүнд рүү залгаад Кимжа хонд аль ерөөсө түнте уулц고 байсан болохоор зээлсэн мөнгөийг чинь буцааж өгөх гэсэн юм а. Хойло ууулцъий гэд доддгоо. Ингээд тэр хоёр ханги машин дуулцсан, машинаар нь явж байсан чинь Тэнтхан би чиний өмнө үерхэж байсан найз охинтойгоо салчгаад тэрнийг юу нь алыг гэж бодож байсан. Гэвч энэ маань бүтлгүйтээд зүгээр би хөлийг нь л хуглаад тэгээд найз охин маань яваад өгсөн гэсэн утгатай юм ярдэг гоо. Гэхдээ энэ нь гэдэг энэ удаа бол би хизээч бүтлгүйтөлнө гэж байхгүй. Надаас хэрвээ чи салах юм бол чамайг болон гэрээх нэг ч би бүгдийг нь алнаа гэж хэлдэг. Тэ энэ үед бол мэдээж Кимжон он маш их хайсан. Гэхдээ энэ үед бол юу ч түнх тохиол л зүгээр машинаас буулгаад төнийг л яваасан баган. Тэгээ 김정은 гин баянгийн айдтай бүр инээж ажилдаач явж чадахгүй өнөх хэрэг сэтгэл санааны хувьд бол бүр үнөхөр хэцүү альсан. Тэгээ бүр гэрээсээ ч гарахаас юмга. Тэг яг энэ хэцүү үед ч гэсэн ханд тонр бол бүр баян залгаж мессеж бичиж дарамтласаар л ийсэн. Эхлээд болохороо төүнийг ална гэж дарамтдаг байснаа сүулдэ надтай уулзахгүй л бол гэрийн чинь гадаа очиж би өөрөө аамаа хорлож өхнэй гэж сүрдүүлэх болсон. Ингиж баянгийн айдтай байсан ч гэсэн ажиллааса баян чөлөө аваад байж болохгүй бас өөр ажлынхаа компанихаа доо хохирол учруулж болохгүй гэж бүсгүй бодсон учраас ажилдаа ол буцаад явж эхэлсэн хэдийгэр түн хизүү байсан ч гэсэндэ ажлынхантаагаа мэдээж юу ч болоогүй юм шиг л инээмсэглэж харцаж байсан тэгтэл ажилтны дээрээ ингэж байж байгаагын нэг өдөр хан олоод харчихдаг байна Тэг тюндрө залгаад чи нэг карта жүүс барчихсан нэг карта уцаа барчихсан ад жаргалтай инээж байгааг чинь би харлаа. Хуруундаа байсан бүгдөө хүртэл авчихсан байна. Би чиний хувьд үнэхээр юуч биш байсан бололтой. Чи хизээч ад жаргалтай амьд чадахгүй шүү гэж хэлсэн ба. Үнээс хоошвол мэдээж Кимжон он усгүй олдбор маш их айд төвшөлтөй болсон учраас ажилда явахтаа ол өглөө оройдо дандаа аав араа хөргүүлж тосуулдаг болсон ба. Аав нь ч гэсэндэ Охиндоо тулгарсан ями бүгдийн сонсоод баян гочиж хүрж өгч тосож авчгаат тэгээ нэг өдөр хантаа уулзгийг шидээд бүнт бол уулздаг Тэ байгаа. Тэгээ уулзаад манаа охин чамаас салахыг хүсэж байгаа. Тимээс охныг минь тайван орхиод өгөөч гэж юрнал түүнес гуйсан. Тэгээ энэ үед болохоор хаан залууг ойлголоо гэж ард нь хэлсэн маа. Тэгээ үүнээс хойш хол хит хоног ашгүй юрээс заалгахгүй бүр сурагчгүй байж эснэ. Илэн хит хонгийн дараа дахиад л юрнал түүнь заалгаж эхэлсэн. Нэг өдөр бүр залгаад гэрийн чинь үүдэнд байна. Гараа тэр гарч ирэхгүй бол би энд үхлээ гэж сүрдүүлсэн баган. Тэг мэдээж алмаш их айсан учраас кемжээгэн аавда хэлээд аав нь хаалга нээгээд ингээ харсэн чинь юу ч юм хинч байгаагүй. Тэг аав нь буцаад орсон чинь нөгөөт чинь дахиад залгаад аавыгаа гаргасан чинь гой юм уу гэж асуусан мэн. Тэгэхээр юу нь гэрийн хэн гадаа зогсож исэн гэс үг аавыг нь ажиглаад үнээс хоош хит хамгийн дараа Кимжонгүн руу хан залуу сайн сууж байгаарай миний хайр гэсэн тийм мессежийг явуулаад тийм тэрнээс хойш бол бүр юрээс залгах чгүй мессеж ч чгүй ингээд таг алга болчихдוגан тийм гэхдээ бол мэдээж түнр рүү залгахаа хэдийгээр болсон ч гэсэндээ аав нь ол охиноо ажилд нь хөргөж өгч авсаар л байсан яг үнэндээ Кимжонгүний аав нь болохоор хор тав дри хаалгаанд ороод Тэгээд яг түүнийхээ дараах имчилгээг хийлгээд ингээд тэнхэржсэн үе байсан байлээ. Тэг яг тэнхэрхийн тулд бас өдр болгонд тасгал ууг нь ол хийдэг байсан. Даанч тэгээд энэ хан залуугаас болоод охныгоо байнга ажилд нь хөргөж өгч авдаг болсноос хоош бол тасгалтаа нэг ч удаа яваагүй, нীলэн уудсан байсан. Охноч гэсэндээ яг энэ байдлыг нь хараад бас өөрөө аавынхаа өмнө нীলэн буруутай амшиг санагддаг байжгаат Тэгээ сүлийн нилээ тоног түүнд юусоо залгаагүй учраас за баг ингэ болж байгаа болов уу гэж бодоод аавда би ганцаараа гайгүй байх вха сүлийн үед тэр юусоо залахгүй байгаа юм чи та ганц өдөр тасгалтай явчаад ирээ гэж аавда хэлдэг. Тэгээ аав нч гэсэндээ за тэгэл би ганц удаа тасгалтай авчаад ир я чи гертэй байгаа гэж хэлээд аав нь явсан баган. Тэгээ аав тасгалтай яваад кемжэн өнөл гертэй ганцаараа үлдсэн. Тэг яг энэ үед нь буюу өглөөний 10 цаг 50 минутанд хан залуу кимжонны байрны орц руу орсон байгаа. Тэг яг энэ бүх зүйл нь бол дараа нь байрны CCTV бичгдсэн байсан. Тэг түүнийг гэрлөө орж явахдаа бол картаныг харт цонх барьчихсан байсан. Тэг үүнээс хойшоо л уудлаггүй кимжон он бүсгүй гэрээсээ гараад гүйж байгаа нь камерат бичгдсэн байсан. Тэгтэл араас нь бол хан залуу ингээ хөөгөөд гүйж исэн. Тэг яг энэ үед бол байрныхан гадаа орцныхан жижиг үүргэн цохисчээсэн юм билээ. Тэгтэл маш хурдан бүсгүй орцны жижиг үүрийн өмнөр гүйж оогаад гүйж оогаад бүдрээд унцсан баг. Тэгтэн нь хол хан залуу араас нь шууд хурж ирээд түүнийг барьж аваад дээгэр нь гарт суугаад түүнийг хайр найргуу хутгалж эхэлсэн. Яг энэ үед л их уртсны жижиг бүгдийг нь харсан. Тэгээ түүнийг гүйж очиод салгаад цагатад бол уртсны жижиг дуудлага өгсөн байна. За тэгээ энэний урд талаас хоорш хүүл явдал нь болвол хан залуугийн ярьж байгаагаар байгаа. Яагад <coughs> гэх юм бол 김종원 басгүй. Шолоо удаа утгалуулснаасаа болоод харамсалтайгаар Тухайн үед бол амь насаа алдсан баган. Тэгэх хан залуу хил хээдээ би тэр өдрөр най толхныхоо нүдэн дээр амь я хорлох зоригтой очисон юм аа. Тэгээ юм ярьж исэн чинь Кимжон өн гинт гэрээсээ гараад ухтчихсан. Тэгээ би тэрэн дэн сандрангуута араас нь гарч гүйгээд тэгээд ийм хэрэг болчихлоо гэж өөрөө хэлдэг. Тэгээ дараа нь болохоор нөгөө орчны CCTV дээр болохоор хан залуу Кимжон өнийг утглаад амь насаа нэг хүнээсний хоо дараа буцаад гэрлөөгөө орж яанаа бол бичгдсэн байсан. Тэг яагаад гэрлөө нүүж харсан бэ гэвэл анх хаан залуу тэдний гэрлөө орохдоо алны харц мөхтөө зүйл барьчихсан орж исэн. Тэ Тэг их цүнхээ ол гэрт нь үлдээсэн байгаа. Тэгээд цүнхээ авах гад буцаад орсон юм байлээ. Тэг гэрлөө нь орох гэсэн чи хаалга нь чойчлогдчихсан байсан учраас гэрлөө нь ол орч чадалгүй буцаад гараа авсан юм аа. Дараа нь болохоор яг тэр гэрт үлдээсэн цүнхийг ол мэдээч цагдаа нар хаваад шалгаж үзтэл цүнхэн дотор нь хутга альчуур, нарийн ууя мөн 3 шил бакус байсан байгаа эн вакус игэн задлаад шалгаад утсан чинь хор ингээ дотор нэг ихе утгаччихсан тийм вакус байсан. Тэгэхээр энэ бол ул мэдээж юу ч юм төлөвлөөгүй хүн амьны хэрэг байгаагүй мөн хаан залууч гэсэндээ амийг орлох гэж тэдний гингийн гадаа очисон нь бол худлаа гэдг нь бол тодорхой болсон. Яагаад гэвэл эртнээс бэлтгээд най зөхинийхөө амь насыг хөнөөх гэж бэлтэж очисон нь ойлгомжтой байсан. Тэг хаан болохоор шүүх хурлаар бол хэдийгээр зохилцоогоор төлөвлөж ирсэн гэдэг албаны баталгаатай маш их нотлох байна гэдэг хүртэл өөрийнхөө амийг хорлох гэж бэлдсэн зүйлээсэн гэж гүрээсэрлээсэн. Тэг хамгийн аим шигтэн түүнийг яагаад алсан бэ гэсэн цагдаа нар олоод шүүхийн шүүхтийн асуултанд болохоор би түнэнд маш их хайртай байсан учраас амь тас энэ хүнөөсөнгөч хэлээд үйлсэн. Тэг мэдээ шүүх хурл болж прокуророос цаазаар авах ялыг оноохыг хүссэн гэвч шүүх урал тэмүнд бүх насаар нь хорь халыг оноосон байгаа. Харин хаан залуу болохоор энэ ялмаа дүндүү хүнд baina. Энэ бол гинтийн зүйлээс сан би ерөөсө төлөвлөөгүйсэн гээд давж залцсан. Гэвч тееэр хэдийгээр давж залцсан боловч шүүх ол шийдрэө өөрчлөлгүйгээр бүх насаараа хоригдох ялыг нь үлдээсэн байгаа. Тэгээд өнөөдрийг та бүхэнд бэлтгэж хүргэсэн иргэн маань во энэ төрэд өндөрлж байгаа. Тэгээд хөрхий бүсхий бол харамсалтайгаар амнасаалтсан. Харин Залуугийн үед л одоо бүх насаараа хоригдчихж байгаа юм билэ. Тэгэд солонгосчуудын үед болохоор яг энэ нэг араас нь энэ залуу баян мөрдөөд дарамтлах шах хүүд яагаад цагтаа тандаагүй юм бэ гэж дарааналмаш ихтгийг бич бичцгээсэн. Тэгээ энэ үед болохоор ер нь одоо тэр солонгосын эмгтээчүүдийн байгууллагын хүмүүс, бусад хүмүүс бас аавч гэсэндээ хэлэхдээ тэр үед цагтаа тандаад ямарч амжилтыг олох тийм нөхцөл байгаагүй. Яагад хэм болвол Үнэхээр өөртөнд хор хөнийл учруулаагүй л болов уу найз залуу маань миний араас дагаад намайг дарамтлаад байна гэсэн шалтгаанаар түнд бол ямарч ялыг оноох боломжгүй тийм салонгосий хуйл байсан учраас цагдаад мэдтгэсэн бол нөгөө залуугийнхаа бүр илүү уурыг нь хүргэн гэж бодоод ингээд гайг болчих واخ гээд хэмжээнг өмсгөөгийн хөдөлбөр төрцээр ирсэн юм лээ. Тэг яг энэ хэрэгэс хоошоо салонгос нileen энэ хойноос нь дагаж явдаг одоо байн гараас нь мөрддөг ийм төрлийн хүмүүс Ял оноох ёстой, шинэ хууль гаргах ёстой гэж маш их хүмүүс тэмцэж байгаа. Тэгээ яг энэ тэмцэж байгаа хүмүүсийн дунд бол Кимжонгийн аав байсан. Тэгээ аав нь хилэгтэй болохоор би хооштой нас өссөн охтныхоо тухайн анги хүн болгонд тайлбарлаад, гуйгаад охны минь хэрэг зөвшөйдүүлж өгөөчэй гэж гуйад, энэ хуулийг батал улж өгөөчэй гэж гуйдаг ийм ултсад амдırmааргүй байна. Хизээч тавтаж ярмааргүй байгаа энэ гонхтой зүйлийг олон хүн ярихгүйгээр зүгээр л Тэгэд энэ бүх зүйлийг зохицуулаад үнөхөр хүн амьны хэрэг үүлтсэн хүнд гэр бүлийнхнээ гомд толтой үлдэхгүй байх химжээний тэр ялыг нь өгдөг мөн ийм гемт хэрэг гарахаас өмнө урьдчилан сэргийлээд ямар нэгэн арга хэмжээ авдаг тийм уус болохыг хүсэж байна гэж хэлсэн байсан.